Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Аа. Би. Тий. Чанд Билэг. Чанд Билэг. Хэддүгээр сургуулийн хэддүгээр ангийн хүүхэд? 32 дугаар сургуулийн 5 5-ын В анги. За, дараагийн хүүхэд? Эгчин. Хэддүгээр анги? 4 дугаар анги. Дөрвийн А. А-гийн Ингэч орж иржээ. Дараагийн хүүхэд? 32 дугаар сургуулийн 5-ын Б анги. 5-ын Б анги. Дараагийн хүүхэд? Одонгоо 32 дугаар сургуулийн 3-ын Г ангийн сурагч. За, дараагийн хүүхэд? А Ану 32 дугаар сургуулийн 3-ын Г анги. 3-ын Г. Дараагийн хүүхэд? Санчир 32 сургуулийн 3-ын Г ангийн сурагч. 3-ын Г ангийн сурагч. За, өнөөдөр хөөрхөн аниам хүүхдийн дүр бүтээнэ. Тэгэхдээ энийг их гоё элдэвтэй, хөгжилтэй ингэж зурах хэрэгтэй. Толгойг нь нэлээн том зурвал одоо ийм аниам дүр чинь их гоё харагдана. Ингээ фломастераа аваад энэ 100 дугуй дотроо бас нэг 100 дугуйг ингээ хийчих. Нүдний шил болоо ивчваа да янз, тийм ээ. За, энийг их анхаараарай. Эргүүний доод хэсэг ингэж гарч ирж байна. Яагаад гэвэл куколд энэ хөөрхөн аним дүр чинь хөгжилтэй, толгой нь том, ингэж зурах тусмаа их хөөрхөн харагдана. Одоо ингээд цаашаа бид нар ингээд яваад байна. Нүдний шил нүд одоо нүүрний доод эрүү хэсэг, тийм ээ. За, үсийг бол их гоё хийж хэрэгтэй. Үсийг бол чөлөөтэй ингээд одоо доош нь зураас татчихна, тийм ээ. За, эндээс нь ингээ үсийг ингэж аваад, ингэж аваад, ингээд. Охидууд нэг ингээ үсээ ингээд юу ятсан байдаг, засцсан байдаг, тий. За, толгой хэсэг бол яг вэ. Ингэж тойруулаа гаргаад ирнэ. Ингээ гаргаад ирнэ. Тэгээд энэ дотор нь яг хүүхдийнх нь нөгөө энэ тод үсний ширхгийг нь ингэж бас гаргаж ирвэл. За, ингээ будаад ирэхлээр их гоё болно. Дүр гүйцэд бүтээд ирэхлээр их гоё болно. Манай хүүхдүүд ийм дүрийг их гоё хийдэг. За, хамар нь ийм нэг номон зураас. Хөгжилтэй инээж байгаа дүрслэл гаргахын тулд яах вэ? Ийм номон зураас өгөөд амыг хөөрхөн ингээ хийчихнэ. Тэгээ дотор нь хэллийг ингэж бултайлгаад шүдийг цуглахчаар яг энэ хүүхэд ингээд инээж байгаа хөөрхөн дүр. За, толгойн энэ хэлбэр том гарсан бол биеийн хэсэг нь болохоор жижигхэн ингэж хийж өглөө. Хүзүү нь гараад иржээ. Энэ дотор нүд нь гарч ирээд будагдлаа. Ингэж. За, ингээд хөөрхөн хүүхдийн маань үсийг ингээд бас нэмэж болно. За, биеийнх нь хэлбэр. Ингэж. Оо, багш нь харахгүй байж гол ингээ харахтаар яг. Өө, ястай гоё. За, энэ юугаа бол өөрсдөө зохионо.. Будах өнгийн ч гэсэн, зурах хэлбэрийн ч гэсэн байна шүү дээ. Өөрсдөө шинэ загвар зохион бүтээж ингэж зураарай. Багшийгаа дагаад дуурайх албагүй болно, чөлөөтэй. Гар нь нугалцсан, энд гараа хийцэн. Энд нэг гар нугараад энд. Хөл аль болох вэ шүү дээ. Урт байвал их зүгээр. Гутлыг нь томоор хийвэл их зүгээр. Өө, ингээд хүүхдийн маань яг уу ерөнхий зураглал нь ингээ гараад ирж байгаа. Чанд билэг юу тэрсэн, тув тэрсэн, шүлэг тэрсэн. Дуутай юу? Шүлэгтэй. Шүлэгтэй. За, шүлэг уншиж. Чанга унш. Оо, сууж гад. Авгалтай хатан Чилээрхэж 10 элчийг мордуулж 10 элчийг мордуулж Гүү багшийг залж гүрэлийн чинээ гай гаргажээ. Тэр юу вэ? Оо, оньсого байсан юм уу? Би чинь шүлэг гэж бодоо тэр будаа сууж байсан чинь оньсого байсан байна. За, бодон бодон бодол төрөн сан санаа төрөн. Юу гэнэ? Дахиад нэг чанга. Авгалтай хатан Чилээрхэж 10 элчийг мордуулж 10 элчийг мордуулж Гүү багшийг залж гүрэлийн чинээ гай гаргажээ. Тэр юу вэ? За, чад айхтар оньсого гарч ирлээ шүү. Авгалтай Авгалтай хатан Чилээрхэж Чилээрхэж. Тийм ээ? 10 10 гар элчийг биш үү? 10 эл үгүй. Гарын 10 хуруу биш үү? Тийм. Оо, болцсон уу? Өө, ямар гоё юм бэ? Үгүй. Оо, биш үү? Биш. Оо хөө. За, тэгвэл 10 ширхэг юм гэж байгаа шүү дээ, тийм ээ? 10 ширхэг юм. За, ер нь бууж өгөх гээд биш үү? Туслах хүүхэд байна уу? А? Битгий туслаарай. Э, битгий туслаарай гэдэг нэ яана. За, бууж өглөө, бууж өглөө. За, шүдээ чигчлэх. Өөх хөөх. За, энэ сайхан оньсого даалгасан чанд бэлэгтэй баярлалаа. За, ингээ буугаад өгсөн шүү дээ. Инг чин шүдтэй юм. Дуутай. За, сайхан дуу. Өндөр. Самгаалтай хажуунаас нь хараад үзвэл ханан хэтээ самгаалтай хажуунаас нь хараагүй хүнд хадал чулуутай гэх л байх даа, дэргэдээс нь хараагүй хүн дэргэдээс нь хараад үзвэл тэгчин хэтээ самгаалтай дэргэдээс нь хараад хараагүй хүнд дэрс чулуутай гэх л байх даа, оройгоос нь хараад үзвэл осор бүчгүй самгаалтай оройгоос нь хараагүй хүнд овоо чулуутай гэх л байх даа. За, албын сайхан дуу дуулж өгсөн Ингэчэндээ баярлалаа. Оюун дэлгэр юу тэрсэн? Шүлэг. За, шүлгээ унш. Миний нутаг Хэнтий хангай цоёны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ой хөвчин уулнууд, миний шарга намны өргөн эх говиуд, өмнө зүгийн малай болсон элсэн махан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хэрлэн онон туулын тунгалаг ариун мөрнүүд. Хотол олон эм болсон горхи булаг рашаанууд, хөвсгөл улс буйрын гүн цэнхэр нуурууд, хүн малын ундаа болсон тойрон мөр туснууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон, орхон сэлэнгэхийн онц сайн голууд, уурхай баялгийн охь болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал, хот балгадын сурнууд, хол газар одсон харгуй дардан замууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. За, Оюун-Дэлгэртээ баярлалаа. Одонгуа тэр ихтэй юм дуутай. Дуутай. За. Дуугаа сайхан болж. Ургах нарны туяанаар ухаан санаа гэгэлзнэ. Өрөм дуудах сургуульдаа ирнэ гэдэг сайхнаа. Угтан баясах багштайгаа уулзна гэдэг гоё хоноо. Сурахын байраа өндөр дээр сурагчийн гараа тэнгэр дээр. Үдийн нарны цацраг нар өнцөн эрдэнэ цэцгэлнэ. Өв тэгш гэгээн хүслээрээ сурна гэдэг сайхнаа. Үнэний жолоо багштайгаа ярина гэдэг гоё хоноо. Сурахын байраа өндөр дээр сурагчийн гараа тэнгэр дээр. Бага насны он жилүүд баяр хөөрөөр дүүрэн байсан. Хойчин өглөө цуврай хонхон дуугаа мөрөөдөөд хөөрөн дэгдэн гүйлсээр харина гэдэг сайхнаа. Хайрын манлай багшийгаа санана гэдэг гоё хоноо. Сурахын байраа өндөр дээр сурагчийн гараа тэнгэр дээр. Аварга жигүүр тэмүүлэх ариун эрдэнэ дээдсээс авьяас билгээ тодруулаа амсаа гэдэг сайхнаа. Ачид мэргэн багштайгаа нөгөө юу лээ алхна гэдэг гоё хоноо. Сурахын байраа өндөр дээр сурагчийн гараа тэнгэр дээр. Бага насны он жилүүд баяр хөөрөөр дүүрэн байна. За, баярлалаа Одонгуад. Монгол хүний зүрхний бичээс. Би таван хаантай гэрт төржээ. Би таван тивтэй дэлхийд төржээ. Би буурал төвөгтэй Монголд төржээ. Би бурхан мэндэлдэг дорнод төржээ. Бодигтын минь хонх намайг хөлд оруулсан, бодгон уйлай намайг хэлд оруулсан, уухай гингоо надад жигүүр ургуулсан, уртын дуу надад ухаан зараалсан. Эвдрвээс бид хуваахын хүрдээ, эвлэрвээс бид үржүүлэхийн хүрдээ. Энэ бол миний зүрхний бичээс. Эвлэрсэн цагтаа монголчууд бид хүчтэй. Авдран дотроо судар минь багтдаг, адныхаа нуруун дээр гэр минь багтдаг, өргөөн тоонор минь наран багтдаг, үнхэлзгэн дотор минь орчлон орчдог. Би дэлхийн хэвтэй гэрийн эзэн, би дээрээ заяатай буяны эзэн, би дээрээ нартай тэнгэрийн эзэн, би дээдсээс зарлигтай Монголын эзэн, би таван хошуун сүргийн эзэн, би тал хангайн говийн эзэн, би лустай хөх усны эзэн, би луутай хөх тэнгэрийн эзэн. За, Ануундаа баярлалаа. Сайхан шүлэг уншлаа. За, манай хүүхдүүдийн зураг нь бол маш гоё болж байгаа. Жинхэнэ аним дүр зохиогч зураачид гарч ирж байна. Комик зураачид гарч ирж байна. Санчир юу тэр? Шүлэг. За. Шүлгээ уншиж. Урам хайр хүмүүсээ надад урам хайр, хүсэл зориг бадраа халуун дулаан үг хайр, анх хөлд орж байгаа алдрай жахай хүүд алхаарай алхаарай гэж дэмээр эрдэнийн үсэг хэлэхэд суугаа сургуулийн жахай хүн. Эрдэмтэй хүн болно хичээ гэж урам анхны цалингаа аваад баярлаж байгаа хөвгүүнд аавын хүү эр хүн болж байна гэж шанхайран амьдралд гингээ гэмшиж суугаа хүн дахиад алдахгүй хөө гэж ухаан хайран өдий жил ол байна даа гэж хүлээж суугаа амар юухан байх вэ гэж итгэл хайр өндөр наст дарлаа даа гэж гүнзийж суугаа бууралд өвөө та ануухан байна гэж урам хайрлал хүмүүсээ надад урам хайрал хүсэл зориг бадрах халуун хүч тэнхэл өгөх бүлээн дулаан сэтгэл хайрал. За, Санчирынхаа шүлэг сайхан шүлэг, баярлалаа. За, хүмүүсээ манай шавь нарт урам хайрлаарай. Сайхан авьяаслаг хүүхдүүдийн зурж байгаа энэ сайхан авьяасыг улам сайхан дэмжиж хөхүүлэн дэмжээрэй гэж хүсэн ерөөе. Санчир чинь том болоод ямар мэргэжилтэй болох юм? Мэдэхгүй. Сонгоогүй юу? Тий. Чи зураач болно шүү. За, зураач болдгоо юм гэхэд нэг л зургийн төрлийн хүн болох. Сайхан зураг зурж байна. Ануун ямар мэргэжилтэй болох? Бүжигчин юм уу зураач юм бол? Тий, бүжигчин зураач биш болно шүү дээ. Хос мэргэжилтэй, тийм ээ. Одуунга Дуучин болно. Дуучин болно. Чи болно. Гоё хоолойтой. Манай Оюундэлгэр ямар мэргэжилтэй? Баримлч. Баримл. Бас л гоё шүү. Багшийнх нь бас сонирхолтой юм байна шүү дээ. Ингэ чинь. Шүдний эмч. А? Шүдний эмч болно. Шүдний эмч. Зураач шүдний эмч болоорой. Чандбилэг. Баян. А? Баян. Юу гэнэ? Ямар мэргэжилтэй гэнэ? Аа. Биологч. Юу гэсэн? Биологч гэсэн. Биологч. Оо, амьтан судлаач. Биологч. За, ийм сайхан мэргэжилтэй хүүхдүүд өрхөндөө. За, бүтээл нь бол маш гоё болж байгаа. Манай хүүхдүүдийн. Багш нь юу гэж хэлдэг билээ? Зургийг бол зураад л байдаг. Одоо ухаан ингэх нь шүү дээ. Би амьтан зурдаггүй, би ийм юм зурдаггүй гэж болохгүй. Бүхэл юмыг шүү дээ. Гололгүй маш сайн нарийн зурж явах хэрэгтэй. Тэгж байж мэргэшдэг. Зураач хүн зурж чадахгүй юм байж болдоггүй юм. А бас хошин ийм аниам хөөрхөн дүрслэхэд биш үү? Бас их хөгжилтэй. Тийм учраас энэ одоо загвараа хадгалж яваарай. Одоо хэлцэх хоромын дараа энэ сайхан бүтээлүүдтэй танилцсан багш. За, ингээд зургаа гүйцээгээд будчихнаа. За, ингээд авьяаслаг зураач хүүхдүүдийнхээ бүтээл төрөх агшин энэ сайхан мөч эхэллээ. Үнэхээр аргагүй сайхан одоо аним дүр зохиогч зураачид орж ирсэн. Манай 32 дугаар сургуулийн авьяаслаг хүүхдүүдийнхээ эхний хүүхэд авьяаслаг зураач Чандбилэгийнхээ зургийг үзье. За, гайхалтай. Энэ бол одоо өөрийн зохиомж, дур дүрслэл төгс ийм сайхан эзэмшсэн авьяаслаг хүүхэд байна. Цаашдаа зураач болох ирээдүйтэй. Чи ямар мэргэжилтэй болно гэчлээ түрүү? А? Биологч. За, биологч, амьтан зураач, хүн зураач, одоо аним Google-ийн киноны дүр зохиогч ийм зураг бүтээдэг мэргэжилтэй бол их сайхан авьяаслаг хүүхэд биш. Чандбилэгтээ улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Ингэчин. За, гоё. Хүүхэд өөр өөрийн ийм гоё дүрүүдийг бүтээж байгаа. Энэ чинь нөгөө багшийн зурганд захирагдахгүй өөрөө ертөнцөөр ингэж сайхан зураг бүтээж шít. Нэг тооны өнгөтэй дагнаас өнгийн дагнаас орсон ийм сайхан бүтээл хийсэн. Сайхан зураг зохиол зурлаа. Сайхан дүр бүтээлээ. Ингэчиндээ улам их амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Оюундэлгэр. За, гоё. Өнгөө ингээ өөр өөрсдийнхөө их гоё гаргадаг. Яг тодорхой харуулаарай. Ээ. За, ийм сайхан зураг шүү. Энэ чинь бас ингээд дутуу байгаа шүү. Гүйцээд ирэхлээр бүр гоё болно. Сайхан зураг зурсан Оюундэлгэртээ улам их амжилт хүсье. Багш. Дараагийн авьяаслаг зураач Одонтуяа. Одонгуа. За, ерөөсөө хүүхэд бүр ийм гоё өнгүүдийг сонгож гаргаж ирж байна. Маш гоё. Өө байж. Сайн хоногч харуулж. Энэ бол бас мастер дүрүүдийг ингээ хүүхдүүд бүтээж байгаа шүү. Энэ дүрүүд шууд амилаад сайхан дүр зохиолтой холбочих бол ёстой ирээдүйн анимашн Google-ийн кино бол манай бол хөгжих ийм магадлалтай шүү. Сайхан авьяаслаг зураач Одонгуадаа амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Ануун.. Жигдэхэндээ тэр ямар гоё өнгийн хослолуудыг гаргаж иржээ. Тэгээ өнгө хоорондын зохицол, тэр чөлөөтэй байгаа нэг тооны ийм сайхан өнгөнүүдийн шийдлээр уран гоё дүрсэлж ингэж гаргаж ирж байгаа. Энд бол өөлөх юм юу ч алга. Сайхан дүр бүтээсэн Анундаан, амжилт хүсье. Хүмүүс Санчирта Санчир хэлсэн те, урам хайрлаарай манай хүүхдүүд. Дараагийн авьяаслаг зураач Санчир. За тэр урам хайрл гэдэг гоё шүлэг уншсан манай Санчирын бүтээл дээр ямар гоё дүрслэлтэй гарч ирж байна. Тэр үүс, нүүр, тэгээ нүдний шилэн зохиомж тэр өнгөнүүд гайхалтай. За энүүгээр өөрсдийн дүр болгоод сайхан хөгжилтэй дүрийг бүтээж комик ном хийж болно. Google-д сайхан зохиол гаргаад кино тийм юмнуудын эхлэлийг тавиарай. За яа. За ингээд сайхан зураг зурсан хүүхдүүдэд яадаг билээ багш нь бэлгийг гардуулна. Баярлалаа. Амжилт хүсье. За хөгжөөн тоглоомоо аваарай. Бөөнөр нь аваад ирсэн багш нь ингэж тогтоодог. Ой, тэр мотор шүү. За. Одонгоо амжилт хүсье. Оюундэлгэртээ амжилт хүсье. Ингэчэндээ амжилт хүсье. Баярлалаа. Солонго бүрмөлий аваарай. Амжилт хүсье. Чанд бэлэгтээ амжилт хүсье. За. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа, баяртай.